11-11-ний үед хийж явах улс орн даяар нэгэн зэрэг. Тэгээ сайн зургаараа энэ хуулийн хэрэгжилт хангахдахгүй ингээд тухайн үед бид нэр хуулийн хилцүүлгийн үед бол энийг бол юу гэж ойлгох вэ гэхээр онцгой тохиолдолд буюу байгалийн гамшиг одоо ган зууд үер усны тохиолдлоос бусад тохиолдолд нэгэн зэрэг тэмдэглэж яа гэдэг ийм л одоо хуулийг хийсэн шүү дээ. Гэтэл энэ одоо аймаг сумын наадмууч одоо ингээд ян зүрийн байдлаар ой мой гэвэл бид нэг хууль хилцэж явах үед өнөөдөр ч гэсэн зарим одоо аймагын сумдын наадам болж явах жишээтэй. Тэгээ эн чи одоо хууль батлаа тэгээ батлсан хуулийг хэрэгжүүлэхгүй бол ингээд хууль батлахын хэрэг байна уу? Хуулийг батлсан хуулийг нийгмөр улс орн дээр хэрэгжүүлэх үүрэгтэй биз дээ. Энэ хуулийн хэрэгжилтэнд одоо энэ хууль зүйн яам яаж хяналт тавьж байгаа юм бэ? Дур дураараа ингээд 100 жилтэй, 100 жилтэй гэдээ ингээд энэ онцгой тохиолдол чинь бид нар бол тэгш өө мөг ерөөсө хамруулаагүй шүү дээ. Гэтэл одоо ингээд аймаг болгон сум болгон ингээд одоо энэ хуулийн хэрэгжилт хангахдахгүй ингээд хуучнаараа ингээд яваадах юм. Тэгэхээр энэ баяр наадмын нодлонгийн оруулсан хуулийн нэмэлт өөрчлөлт ингээд ерөөсө огт хэрэгжихгүй шүү дээ. Уг нь бол бүх орон нутгуудаар энэ одоо бүхчүүдийг уяачдыг тэнэд орон нутгийн наадмуудыг бодлоонтуулад байдаг байдлыг зогсоох гэж орон нутгуудыг нэг өдөр одоо наадмыг хийлгдэг байх ийм одоо санаа одоо зарчмаар энэ хуулийг хийсэн шүү дээ. Энэ дээр одоо нэг таахан хариулж өгөөч. Хоёр дээр бүхчүүдийн асуу. За аймгийн одоо төрөө бүхнүүдийг одоо ингээд допингийн шинжилгээ авахулж байгаа юм байна. Ер нь энэ допингтой бүхчүүд дээр цаашдаа ер нь энэ одоо хэрэглүүлэхгүй байх тал дээр бүхэн олбоо ямар арга хэмжээ авч байгаа юм. Ингээд жил болгол нэг допингийн асуудал гарах юм. Тэгээ наадам наадам биш болох юм. Ерөөсө таслан зогсоож чадахгүй асуудал энэ одоо ер нь цаашдаа байсаар байх ёстой юу? Ингээд одоо наадмыг нэг бүөө хөрүүл уруултай болгодог. Ерөөсө наадмаа ч хийж чадгаа байсан ба шүү дээ. Морин бүөө хөрүүл уруултай. Энэ жил баяр наадмыг одоо мориныг яаж одоо хэмжигч байгаа юм? Уралдааныг. Нөгөө нэг сүрэн мөрөөгөр хэмжиж байгаа юу? Энийг яаж ил тод нээлттэй болгох гэж байгаа юм? Энэ дээр нэг таа бүхэн бас нэг хариулт өгөөч ээ. Баярлалаа. За, санд өвчөр гүшүүний асуулт нь хэн хариулах вэ? За, сайн зэрэг дээр гаруулъя. Ажлын хэсгийн 81-р микрофоныг өгье. За, сэргэлийн дэд дарга бас зөвшөөрөл допингтой холбоотой асуудал дээр нь бас магалж ав тэргүүнээр би хариултыг өгүүлье. За, санд өвчөр гүшүүний асуултанд хариулъя. Хууль төрөө жил шинжлэн батлагдсан. 2003 онд анх энэ баяр наадамтай холбоотой арга хэмжээг хуульчилсан. За энэ хууль маань бас тодорхой цаг үедээ хэрэгжиж яваад зохион байгуулалтын асуудал нь заримдаа бас нэгэнт хуульчилсан учраас бас хуулиа шалтгаалж байгаа зүйлүүд байна гэд төрөө жил бас засгийн газраас хуулийг одоо шинжлэн найруулахыг өргөн барьж улсын их хурл маань баталж өгсөн. За онцгой нөхцөл байдлаас шалтгаалan бас баяр наадмуудыг өөр өдрүүдэд тий улс аймаг сумын баяр наадмыг тэмдэглэж болох бөгөөд за улс аймгийн баяр наадмын хугацааг засгийн газар сумын баяр наадмын хугацааг аймгийн засаг дарга тогтоохоор хуульчилсан. За энэтэй холбоотойгоор одоо бас 8-10-ны дотор эдгээр баяр наадмуудыг үндсэндээ цаад хугацааг нь тэмдэглэж дуусгах ёстой шүү гэдэг зүйлийг бас хуулиар зөвхөн зохицуулж өгсөн байгаа. За энэ хуулийн бас хэрэгжилтийг хаанх үүднээс бас шатар сайдын одоо ажлын албан шатар сайдаас бас аймагуудын орон нутгалуу бас тодорхой баяр наадмуудын нэгэн зэрэг тэмдэглэх бас энэ чиглэлийг бас хөргүүлж бас ажиллаж байна. Тэгвэл эргээд бас яг бас үүсэж байгаа зарим нөхцөл байдлууд бол байгаа. Тэгээ бид цаашдаа бас илүү их энэ хуулиудыг одоо хэрэгжилтийг бас хангалттай дараа бас анхаарч одоо ажиллая гэдэг зүйлийг бас танд хэлье. За хоёрдугаарт мэдээж энэ допингтэй холбоотой асуудлыг магалж ав тэргүүн одоо илүү тодруулж хариулна. За ер нь бид нар бол допингийн эсрэг олон улсын гэрээ конвенц нэгдэж орсон. Энэ гэрээ конвенцийн дагуу дотоодынхаа одоо дүрм журмыг сайжруулсан байна. Өнөөдөр яг энэ хэрэгжилж байгаа дүрм журам маань зөвхөн энэ үндэсний бүхтэй холбоотой шийтгэл оногдуулдаг журам дүрм журам биш юм байна. Нийт энэ мэрэгжлийн спорт буюу энэ одоо олимпийн төрлийн спортуудын тэмцээн уралдаан дээр яг энэ допингтэй холбоотой асуудлыг зохицуулж байгаа ийм журам байна. За үүнтэй холбоотой мэдээж цаашдаа таслан зогсоохын тулд бид нэр одоо тамирчтай соёонгийг өрүүлж ойлгуулах үнэхээр хэрэгсэн нөхдүүдээр нь бас арга хэмжээгийн дүрм заасны дагуу авахас өөр аргагүй нөхцөл байдалтай байгаа. За морины асуудал дээр бол бас баяр наадмын тухай хуулиар тодорхой зохицуулсан шилжилтийн үеийн зохицуулттай. За ер нь шүдлэгэ болон
энэ одоо сэрвэний үндэртэй холбоотой асуудлыг бас наадмын одоо өдрүүдэд бол бас ил тотоор нээлттэй байдлаар бас олон нийтэд хүргэнэ. За ер нь бол уралдаж гараан гарах болон одоо ирсэн баринд орсон одоо тий харигдсан мордуудыг бас энэ шүтлгээг бас олон нийтэд одоо нээлттэйгээр харуулах ийм одоо хуулийн зохицуулт одоо бэлэн байж байгаа. За ерөн зүгээр ийм 25 оноос бас энэ хуулийн одоо баяр наадмын тухай хуулийн 21-ийн 4 дээр байгаа. Энэ атон сүргийг бас бүртгэлжүүлэх асуудал байгаа. Энийг бол 25 оны 6-р сарын 1-ний дотор бас хүнсдэд аж ахуйн ам маань зохион байгуулах ёстой. Энэ асуудлаас цаашдаа ингэ жигдрээд ирэх юм бол бас одоо цаашдаа маргаан гарахгүй бах. За ерөн бид нэр цэвэр цэсний атонуудыг бас эдийн засгийн эргэлтэн зөв оруулах хууднаас бас бооцоот морин уралдааны хуулийг бас засгийн газраас өргөн барьцсан байгаа. Тэгэхээр эдгээр хуулиудаа уялдуулад бас энэ уяаштын дунд үүсэж байгаа нөхцөл байдлуудыг цаашдаа зөвөр зохицуулах боломж бүрдэх байхаа гэж хэлдэг харж байна. За, нэмж хариулъя. Монголын үндэсний бүхий албаны дэргүүн магалж нэмж хариулъя. Ажлын хэсгийн 80 дугаар микрофоныг өгье. За. За, Монголын үндэсний бүхий албаа допингийн асуудал бол анхаарлаа хандуулж байгаа. За, бусад спортын албаад ч гэсэн энэ допингтэй хор хөнөөлийн төлөө одоо хор хөнөөлийн эсрэг ажиллаж байгаа. За, үүний нэг нь бол наадмаас наадмын хооронд 100 орчим бүхөөс шинжилгээ авч ажиллаегээд ажиллаж байгаа. Монголын допингийн эсрэг үндэсний байгууллага та үндэсний бүхий холбоо сургалт таниулгыг жилд 2 удаа явуулж ажиллаж байгаа. За одоо хамгийн гол бусад хүчний байгууллагуудтай хамтарч одоо ажиллах зүйл нь энэ 20-той энэ бэлтгэлийг оруулж ирж байгаа этгээдүүд байгаа маа. Энэ нэг сүлжээ үүсгээд ингээд залуучуудыг хуураад байдаг зүйл байгаа. Тэгэхээр энэнтэй бид нэр одоо ирэх жилээс энэ намраас холбогдох байгууллагуудтай хамтраад ажиллая гэж байгаа. За үндэсний бүхий холбоо бүхчүүдэд допингийн хариуцлага шийтгэл ноогдуулахтаа засгийн газраар батлагдсан үндэсний допингийн эсрэг дүрм заасны дагуу хариуцлага шийтгэлийг ноогдуулж байгаа маа. Энэ бол ганцхан үндэсний бүхий холбоо биш. Бусад спортын холбоод энэ дүрмийн дагуу хариуцлага шийтгэлийг ноогдуулж байгаа. Өөрөөр хэлбэл тухайн тамирчин 20-той ин бэлбэл ямар одоо төрлийн ин бэлбэл хэрэгсэн давтан болон нуу анх удаа юу гэдээ энэ олон энэ заалтууд нь бол тэр дүрмд бол тодорхой байгаа. За цэндийн санд хүч хэрэгшүүн тодруулж суув. За энэ баяр наадам энэ цэнгэлтхийг ер нь нэг нүүлгэх, шилжүүлэх жоохон одоо хүртээмжтэй нэг 20-30 мянган хүн амт үзэгчтэй нэг ийм цэнгэлдэх болгочих тэндээ одоо баяр наадамчид наадмаа үздэг байх энэ талын юмний төсөл хөдөлгөөн ер нь байдаг юм уу? Жил болгонд энэ нэг одоо 5-10 мянган хүрэхгүй энэ цэнгэлдэхтэй л ингээд шаваал зогсоол нь чөрөлцөхгүй үзэгчт нь ч одоо хүртээмжгүй тэрийгээ дагаад плед юм нь одоо ингээд дамлагдаа зарагддаг ингээд. Тийм учраас энэ тал дээр одоо хууль зүйн юм ер нь ямар бодол байр суурьтай байна вэ? Цаашдаа энэ баяр наадмаа жоохон цэнгэлт хүрээлэнгээ нэг томсгочих ийм болцоо боломж байна уу юу гэдэг нэг тасуу. Хоёрт энэ хууль зөрчөөд сумын наадмууд одоо ингээд энэ тогтоосон хугацаанд хийхгүй байгаа тохиолдолд энэ зэрэг цол молын одоо бүхчүүд нь сур одоо моринд нь өөхгүй байх энэ зэргийн зохицуулт байгаа үйл үү байхгүй үү? Ер нь хийвэл яах юм? Ямар хариуцлага хүлээх? За сайн зэрэг, прочуйн сайн зэрэг төрийн наримчин дараа гарвлаа. За сандаг очир гүшүүний асуултанд хариулъя. За ерөн зүгээр энэ баяр наадмыг тэмдэглэн өнгөрүүлэх газар за барилга байгуулмжтай холбоотой асуудал шууд манай яам таматай биш учраас би бүрэн дүрэн хариултыг бас өгч чадахгүй байна. Тэгвэл танд одоо надад байгаа мэдээллийг өгөхөд ерөнхийдөө хоёр байшил дээр бас стадионыг шинээр барих ийм шийдвэр гарсныг сая бас нийслэлс маань одоо энэ асуудлаа цэгцлээд хүүдөлөө удаг авцаа ерөнхийдөө Монгол наадам нь одоо цогцлбороо дагаад бас энэ асуудлыг шийдвэрлэнэ гэсэн ерөнхий тийм одоо шийдвэр гарсан гэж одоо би хувьдаа ойлгож байгаа. За ер нь төр хөвөөмчлийн түншлэлийнхаа хүрээнд
За засгийн газараас өргөн барьсан бооцоод морь уралдааны хуультайгаа уялдуулад бид нар бас наадмын өдрүүдэд тэр одоо цэвэр цусны адуу уралддаг одоо морин тойруулгыг бас баяр наадмын зориултаар ашиглах энэ болцоо байж болох юма гэдэг зүйлийг хуулийн төсөл боловсруулж байхдаа бид нар бол ярилцж ирсэн. Энэ бол одоо бүрэн шийдэгдэх бол За сайн зэрэг гүцэг харилцсан бүтээр бол 81 сайн зэрэг. За тэр баяр наадмуудыг өөр өдр өдрүүдэд тэмдэглэж байгаа энэ асуудал дээр бас Монгол Улсын засгийн газар тэр дундаа бас шатар сайд нэлээ анхаарч байгаа. Бас албан шаардлага чиглэлүүдийг хөргүүлж байгаа. Гэхдээ бид бас хуулийг одоо сурчлах бас орон нутгуудаа бас зөв ойлгуулах асуудлыг бас сайтар хийя. Тэгээд ер нь бас цаашдаа бас энийг бол бүхий олбоо нөгөө бүхчүүдийн ирэмбийг тогтоохтой ч юм уу олгосон тэр цол энтрийг нь бас олох уугүй юу гэдэг асуудал бас Монголын үндэсний бүхий албаоны шийдэх асуудал байгаа. Тэгэхээр бас орон нутгууд маань ч гэсэн энэ дээр бас анхааралтай хандаж хуулийн өрөөнд бас баяр наадмаа зохион байгуулах асуудал нь бас чухал байгаамаа. Тэгээд бид бас цаашдаа энэ асуудлыг илүү анхаарч ажиллая. За сайн хүүгэн Амбатар гэж.